Өнөөдөр би манайх ер нь 14 онд 100 мянга төгсний юм асуусан. Өнөөдөр 14 оны хүмүүсийг төлөөлсөн. Тэгээд 100 мянга төгрөнгө хийсэн хэрэг юм аа болов уу? Хамтаа харуулхаа. Ер нь бол нөгөө нэг ихэнх хүмүүс Costco аягүйх юм төлөөлдөг. Би тийм нэг Costco орохоор аягүйх юм тийм үнэтэй байгаа юм төсөөлөж санагдаад байгаа. Тэгээд нөгөө нэг нь хүний нутагт амьдарч байгаа учраас мөнгөндөө жоохон хэмжлэгтэй байх үүднээс ойрхон маркасаа ингэ хүмүүсээ төлөвлөлтэй. Тэгээд ер нь одоо 14 онцгой нэг 200 мянга тэгээд 100 мянга онд хүмүүсээ төлөвлөсөн байхад дундуур нь ганц нэг юм дуусах юм бол ганц нэгээр нь баг багаар авчдаг. Тэгээд ер нь бол бараг гайвчт юм дөө. Тэгвэл мен гоон дээр нэг их юм хиймэл болж байна. Я. Хүм. Тоо. Хангын. Аавокадо гээд үү гэж хэлсэн. Зарим хоолн дээр аавокадоны салат хийж ирсэн гэсэн аавокадо. Умаа. За тэгээд салат хийх. Ногооны салат хийхэд би чинжүүг бас сүүхийгээр ногооны салат хийдэг. Чинжүүг болохоор ерөнхийдөө чинжүүтэй хуурга ногооны салат нь ихэвчлээ хийдэг. За, алин бидний хаяа за нэг орой өд хоол ирт хийх өдрөө болохоор жимсний салат хийж ийддэг учраас TV алин. Я кимчиг бас нэг их нахар муудаад байдаг учраас ингээ багаар нэгтлээ. Зүгээр өгдөг. Я би маргааш төө тори цаг хийж өгнө гэж бодоод таасан. Тэгээд тарга бас хоёр янзын хэрэгтэй маа. Ээж маань болохоор өглөө хоосон яваад байдаг заримдаа тарга. За тори цаг болохоор бас нөгөө дог хийхээр айгуу гоё амттай очтой. Ингээ халин ногоотой шүлэнд нь үтгэн шүлэн сонгой зөөлрөөд хог айгуу гоё амт оруулт ихээ. За менүд. Тэ менүд дээр морио хийх юм уу учраас би хаяада жимсний салат хийж ийдэг. За жимсний салатыг таргаар зурчихсан надад жоохон амтгүй санагдаад байна. За энэ болохоор соус би хоёр янзын соус авсан. Энэ ногооны салатны соус. Энэ болохоор ананастай ингээ хоёр янзын хэд авсан. Ногооны салат юм уу эсвэл юу? Тахианы цэж махан салат гэж байна шүү дээ. Яг хүмүүс болохоор шоколадтай сүү хөөрүүлчихөөр айгуу дуртай. Сүүлийн үед баян шоколадтай сүү үе гэдэг авчихсан. Сүү авсан. Үндэг авсан. Тэгээ үндэг авсан. Помидор болохоор манайх айгуу хийдтэй хүмүүс энэ помидор нь дуртай. Омайгаа мууя ийгаа. Омайгаа мууя. Омега моя. Хани мата. Ая хангунмалро. Такуги. Такуги? Эга жуаренго? Оо, ба тактори тангаагаагу. За, тэгээд манай хүү бас гүзээлтэн их дуртай. Гүзээлтэн ихтэй айгу үнэтэй байна. Гүзээлтэн энэ ингээд 8500. Асуусан байж. Би энэ ч одоо цалингийн доод хэмжээ цагийн 9000 хэдтэй байгаа лээ. Тэсэл хэрнэ? Сард ерөнхийдөө хүн дунджаар одоо 2 сая оны цалин авахуд 100 мянгаар бид нэр ийм юм авч чадчихээн л да. Монголд бол одоо дундж цалингийн хэмжээ хийх юм болоо нэг 800 сая хоорондоо юм лөө. Тэгсээр нэг 100 мянган төгрөгөнд яг хэр их юм бас авч чадчихсан болоо. Бас хуваалцаарай. Дундж сад энэ дээр нэмээд 10 ширхэг зайрмаг авсан. 10 ширхэг зайрмагт 3500 гээд авсан байгаа. Эдний үнийг бас сандарчвал яг би дараа нь комментээр бас оруулж болноо. Тэгээд 100 мянгад бас зөндөө юм авах болж байгаа. А хэрвээ Costco орохоор нүү том том савлгаатай зарим нь муудтай. Тэгээд нэг юм авах гад орохоор хэрэггүй юм бас их Costco-ос авчиж идэх учраас ойхон мартасаа мөнгөө хэмнэхээр ер нь бол сүүлийн дандаа 10 орчим нэг хүнсээ төлөөлээ. А тэгээд хэрэгтэй яг чухал хэрэгтэй гэсэн юмудаа дундуур нь баг баг мөнгөөр авдаг байгаа шүү. Нэгэнт хүний нүтэгт ажиллаж байгаа юм чи. Мөн дахин хилттэй ахын зүгээр ах тий. За баярлаа. Баярлалаа.